За бүгдээрэн сайн уу? Орой мэнд хүргье. Амд дан би биян харлаа күмсэ. Амд дан би биян харлаа күмсэ. Алва сайхнаа бусдаас битгий харамна. Хэрэггүй үгийн зэвэр зүрхийг миний бүү шархлуул. Кэн нэгийг ан харангуу нүкүрүү битгий түлхэ. Архин дурсан нэгийг ан шуулж бүү нэ. Аяа чиний аав чинь байж мэдэн шүү дээ. Амд чи өврэн алдрын зэрэгт көрсөн бол ад зэрэглийн хаалгыг бусдаа нээж өг. Ачиг чин тед бас бүү мартхаа. Гарт сайхан үгээр дутчваа күнд гарчаагүй тэрийг нь уулж кэл. Гадан нартай гэрт күйтэн өдөр газар дээр нэг бас удаа дог холднаа. Чамд дурлсан сайхан гүйний чин катуугаар битгий гумда бисгүй минь. Чамаа харилсноо гэний хариуд хайрна. Чамаа сайхан гүйкэнд ч дурлж болохгүй шүү дээ. Биднөө амьдрал аа байдлахна. Биднөө хоолой дээр үг хүртэл нэг анзаар зангарч. Биднөө хацар дээр нэрс хүртэл нэг анзаар бөмбөрч. Биднөө зам дээр аа байдлахна учрал дог холднаа. Бисгэн дуулан нэлвэсийг асуулгүйгээр ач түйг. Бүдэж унсан көөгтийг өөд эргэж аргад. Өндөр чи нээд наадагчны үүлдэгч өөр нэг өдөр чи гүнж цаадагч нь дуулах болно. Өлгөө авс хоёрыг күн бүхэн дамждаг бол хуур өөр юу ч хэрэггүй. Би биян хайрлаа.